Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг гарчээ. Дөнгөсөө хэдхэн минутын өмнө гарсан байна. За, зарлигийн агуулга хэвлэл мэдээллийн хэрэгслээр явж байгаа юу? Би сайн мэдэхгүй байна. За, гэхдээ би бас хэд гурван зүйлийг дурдаад хэлчихье. Энэ Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигт коронавирусын тархалтын нөхцөл байдалтай уялдуулан хүн амыг урьдчилан сэргийлэх зорилгоор гамшигт аюулаас хамгаалах тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11-д хэсэг заасан гамшигаас хамгаалах бэлэн байдлын зэрэглэлийг үе шаттайгаар сонгон хэрэгжүүлэх шийдвэр гаргахыг Монгол улсын засгийн газарт чиглэл болгосон байгаа. За, мөн олон улсын хөл хориот болон халдварт бусад өвчнөөс урьдчилан сэргийлэх, өвчин гарсан үед тараахгүй байх, таслан зогсоох зорилгоор хориот цэрийн дэглэм тогтоох асуудлыг засгийн газрын хуралдаанаар яаралтай хилдсэн журамлаж мөрдүүлэх гэсэн заалтыг бас мөн засгийн газарт чиглэл болгосон байна. Гурав дугаарт нь цагаан сарын баяр зориулсан олон нийтийг хамруулсан үзэгсэлэн худалдаа. Мэдээллийн хэрэгслээр явуулах реклам сурталчилгааг даривь зогсоох, хэвлэл мэдээллийн хэрэгслээр шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх иргэдийн үүрэг хариуцлага, уг халдварын хор хөнөөлийг ухуулан ойлгуулах ажлыг хэвлэл мэдээллийн байгууллагуудаа хамтран зохион байгуулахыг бас мөн засгийн газарт чиглэл болгосон байгаа. За, дараа нь дэлхий дахинд хүнээс хүнд, мал амьтнаас хүнд халдварлах халдварт өвчин ихээр тарах болсон тологдуулан гамшигаас хамгаалах тухай, эрүүл мэндийн тухай болон бусад хууль тогтоомжийг боловсруулах, хууль тогтоомжийн төслийг боловсруулж улсын их хурлд хаврын чуулганд оруулах шаарлалтаа бол ээлж тус чуулганд оруулж хилцүүлэх ийм одоо чиглэлийг бас өгчээ. За, энэ ерөнхийлөгчийн зарлигт шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх үүргээ ухамсарлан өөрийн болон нийтийн эрх ашгийг эрхэмлэхийг нийт ард иргэддээ уриалсан заалт болсон орсон байна. За, үүний дараагаар сая Монгол улсын засгийн газраас энэ тухай асуудлыг хилцэж шийдвэрийг гаргалаа. За, засгийн газрын хурлаас шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх эрсдлийг бууруулах зорилгоор засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, төрийн болон нутгийн захиргааны байгууллага хуулийн этгээдийг 2020 оны 2 дугаар сарын 13-ны өдрөөс маргаашнаас гэсүг гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хаалтан дотор хэсэгчилсэн байдлаар гэсүг. Энийг хаалтанд байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсгүй гэсэн ийм тогтоол заалт байна. За, хоёр дугаарт нь өндөрж гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжүүлж байгаатай холбогдуулаад шинэ коронавирусын халдвар болзошгүй явлаас урьдчилан сэргийлэх эрсдлийг бууруулах зорилгоор улсын онцгой комиссийн 2020 оны 2 дугаар сарын 10-ны өдрийн шийдвэр, Монгол улсын ерөнхийлөгчийн мөн оны 2 дугаар сарын 12-ны өдрийн 10 тоот зарлигийг үндэслэн хотлол төгс хэмээх төмөр хулгын жилийн цагаан сарын баярыг нийтээр тэмдэглэхгүй байх нь зүйтэй гэж үзсгүй гэсэн ийм одоо заалтыг энэ тогтоолд оруулаа. За, гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн тоологдуулан гамшигаас хамгаалах тухай хуулийн 10 дугаар зүйлийн 14, 32 дугаар зүйлийн 32-1, 33 дугаар зүйлийн 33-1, 34 дугаар зүйлийн 2 заасан арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, төрийн болон төрийн захиргааны байгууллага гамшигаас хамгаалах албан хуулийн этгээд үүрэг болгосон ийм заалтыг бас мөн оруулаа. За, энэ бол одоо зайлшгүй авах арга хэмжээ байгаа. Яагаад гэвэл энэ коронавирусын энэ тархалтын оргил үе бол болоогүй байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тэгшилж байна. За, энэ оргил үе нь магадгүй энэ цагаан сарын өдрүүдэд таарч болзошгүй гэсэн ийм одоо урьдчилсан тандалтыг эрдэмтэд хийж байна. Нөгөө тэгүр би бас урд нь хэлж байсан нүүрсний тээврийг зогсоохтой холбогдуулаад
бүгд найрамдах Хятад ард улсын жишээлбэл Өвөрмөн Монголын өөр төсхөрийн Баяннуур аймгийн Халиу тот гэж байгаа юм. Энэ бол хилээс 120-с 120 км-ийн цаана байгаа юм. Буюн Шан хот гэдэг нь 120 км-ийн цаана байгаа юм. Энд одоо коронавирусын халдвар бүртгэгдсэн. Гэтэл ахаад бас одоо манайтай шууд залгаа Шинжэн уугарын өөр төсхөрийн Хами аймгийн Баг хөл хотод бас шинэ коронавирусын халдвар бүртгэгдсэн гэдгийг ингээд зарлж байна. Тийм учраас ийм арга хэмжээг Улсын онцгой комисс, Монгол Улсын ерөнхийлөгч, Монгол Улсын засгийн газраас тус тус гаргасан гэдгийг та бүхэн мэдээлж байна. Одоо явц энэ цаашдын байдлаа л одоо харан шүү дээ. Энэ маань одоо ер нь ямар хувь байдалтай үйл явц өрнөхнөө гэдгийг л харна. За ингээд байдал амаргүй болох юм бол 3 сарын 2-наас цаашаач одоо сунгах байдал үүсч магадгүй. Тэгвэл өнөөдөр бол яг одоо сунгал сунгахгүй гэж хэлэхэд бол эрт. Ер нь нөхцөл байдлаа л харъя гэж байгаа. За энэ өндөржүүлсэн бэлэн байдлыг хангана гэдэг нь одоо юу хэлж байгаа юм бэ гэхээр ийм хуулийн заалт байгаа юм. Энэ хуулийн заалтанд бол юу хэлж ийнү вэхээр за нэгдүгээрт нь гамшигын зарлан мэдээллийн дохой хүн амд хүргэх гамшигаас хамгаалах төлөвлөгөөнд тодтолгыг хэрэгжүүлэх ажлыг нэн даруй хийх тухай байгаа. Нэгд. Хоёр дугаарт нь за энэ бол нэлээд анхаарал татна. Энэ 14-ийн 2 дахь заалт. Засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж, төрийн болон нутгийн захиргааны байгуулах хуулийн этгээдийг ажлын тусгай горимд шилжүүлнэ гэж байна. За магадгүй одоо цагаан сарын өдрүүдэд ч гэсэн төрийн байгууллагууд одоо ажиллах ийм нөхцөл байдал үүсч магадгүй тэгвэл энэ хуулийн заалтаараа зохицуулагдаад явна гэсэн. 3 дугаарт гамшигын зарлан мэдээллийг хүн амд шуурхай хүртээмжтэй өргөх. За дараа нь 20 цэрийн дэглэм тогтоох хүч хэрэгсэл гамшигын болон орон нутгийн нөөцийг дайчлах. За одоохондоо бол энийг хэсэгчилсэн байдлаар гэж би түрүүн хэлсэн. 20 цэрийн дэглэмийг одоохондоо бол тогтоохгүй байгаа. За цаашдын нөхцөл байдлаа харж ийж энэ арга хэмжээг авах хэсгээ шийднэ. Дараа нь гамшигын нөөцийг улсын хэмжээнд засгийн газрын шийдвэрээр орон нутгад бол тухайн шатны засаг даргын шийдвэрээр нэмэгдүүлнэ. За дараа нь харилцаа холбоо хэвлэл мэдээллийн байгуулга нь өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын үед гамшигтай холбоотой мэдээллийг дараалал харгалзахгүй хүлээн авч дамжуулна. Дараа нь засаг захиргаа нутаг дэвсгэрийн хэд хэдэн нэгжид үүссэн голомтын үсэд эрен хайх, аврах, хор уршигыг арилгах, хойшлуулшгүй сэргийн босх ажиллагааг хэрэгжүүлэх зорилгоор бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлэх арга хэмжээг үүний дараа авч болно гэж байгаа. За энэ бол дараагийн шат. Хэрвээ энэ дараагийн шатны шилжих бүх нийтийн бэлэн байдлын шатны шилжих юм бол улсын онцгой комисс суралж байж бас мөн засгийн газарт оруулаад дараагийн шат руугаа шилжих юм. За ийм ажлуудыг арга хэмжээг энэ өндөржүүлсэн бэлэн байдлын шатанд авч хэрэгжүүлэх юм байна. Сайн хөдөлгөөний байгууллагын хэсэгт 53.4 төгрөгийн шаардлагатай ажлын хөрөнгийг шийдсэн нь 1-р 2-р нөгөө замын өвд сайн шанад нөгөө 50 орчим 100 орчим хөдөлж авсан. Одоо хөдөлж аваагүй байгаа гэдэг юм хэлээд. Тэгвэл улсын онцгой комиссын шийдвэр наад учраас бүгд дээр туссан байна. Улсын онцгой комиссын шийдвэрийг холбогдох албан байгууллагууд нь хөргүүлсэн байна. Тийм учраас тэрийг шууд холбогдох албан байгууллагууд шууд хэрэгжүүлээ явах ёстой. Наан ч харин одоо засгийн газрын шийдвэр гаргах ёстой гэсэн ямыг сангийн ам хэлж байгаа сургалтаа байна. Энийг бол сангийн ам шууд хэрэгжүүлээд явах ёстой. Ер нь ийм онцгой нөхцөл байдал үүссэн үед бол ямар нэгэн тайлбарыг төрийн байгууллагууд хилээд бие биенээгээ шидэх ийм одоо ирэх бол байхгүй. Тийм учраас нэгэнт онцгой улсын онцгой комиссын шийдвэр засгийн газрын шийдвэр гарсан бол үг дуугүй шууд хэрэгжээд явах ёстой. Таасар тэмдэглэхгүй ана зүйтэй гэсэн юм жидрээ. Энэ яг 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 яаж
Нэгдүгээр нь бол энэ чинь юм шүү дээ. Тэмдэглэхгүй байх нь зүйтэй гэж үзлээ гэж байгаа. Энэ дээр одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр бас янз янзын нэр томьёо ашиглаад олон нийтийн дотор бас эргэлзээ төрүүлж байгаа юм байна. Хориглчлоо ч гэдэг юм уу. Энэ дээр хориглоно гэдэг үгийг ерөөсөө оруулаагүй байна. Цагаан сарыг бол тэр гэрвэл дотор ингээд тэмдэглэх жишээлх юм бол одоо тэр мөрөө гаргах тийм ээ бурхан тахлаа одоо одоо мөргөх тэг гэр дотроо золгох бууз баншаа одоо жигэн жид гэнтэр бол тэр гэр дотроо бол хийхийг бол хориглоаг байгаа. А гагцхүү энэ хөдөлгөөнийг л хориглож байгаа. Жишээлх юм бол одоо цагаан сарын өдөр ихдлээ одоо тэр аав дээр очисолгоо долоон бодолд байгаа ээж дээр очисолгоо дараа нь одоо оноогийн хор очоод ажаагийн хараа дараа нь ороод гэд ингээд л одоо үр хүүхдээ дагуулаад явдаг шүү дээ. За энэнийг л одоо хориглоё гэж байгаа. Ингээд тэр нөгөө өндөр настай усуудаа эсвэл одоо үр хүүхдүүдээ одоо энэ ядахтаа томуутус өвчин халдаачих уу, вирус тараачих уу, энээс л үржилэн сэргийлэх зорилгоор л ийм одоо арга хэмжээ авчих. Одоо энийг ингээд засгийн газрын шийдвэр гарчлаа, Монгол улсын зарлиг гарчлаа. Энэ дээр одоо Монгол улсын иргэд албан байгууллага бүгдээрээ нэг биелүүлэх хэрэгтэй. Юг? Яг одоо бол тэр бол нөгөө хуультай учраас баяр наадмын тухай хуулийн дээр бол цагаан сарын шиний 1, 2, 3-ны өдөр бүхний тэр амарна гэсэн тийм хуулийн заалттай байгаа учраас тэргүүрээ тэрийг бол хөндөөгүй байна. А гэхдээ ажлын шаардлага гарах юм бол төрийн байгууллагууд тэр өдөр ажиллахыг үгүйсэхгүй гэж. Энэ бол саяын энэ өндөржүүлсэн бэлэн байдлын тухай хуулийн энэ өндөржүүлсэн бэлэн байдлыг хэрэгжүүлэх энэ хүрээндээ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж төрийн